Өөх танаар хардаа үзүүр хязгаар нь харагдхгүй замаар үйд явж байна шүү дээ. Энэ айл үнэхээр гайхалтай санагдаж байна. Аль бие шат дуу эхлүүлээч. Өөрөө эхлүүлээч. За ингээд бидний айл эхэлж байна шүү дээ. Газрын хол төвд тэнгэр дөрхөн нутга үлгэр зүүтмэд үзсгэлэнтх газар орон төвдөд ирсэн хүмүүс эндхийн замыг тэнгэрийн хараг гэлцдэгэ. Хүмүүс төвд нутгаараа илхийг хүсдэгэ. Төвд бол шүлэг, төвд бол холын цэнхэр хязгаар. Лахсотоос хөдөлж Нянчигар дайран Шаннанд хүрч буцаад Лахсотод ирэх 2000 км замаар бид бүтэн сар аялах юм а. Төвд нутгаар автоаялал хийнэ гэдэг далайн түвшнээс дээш 2000 метр дөргөгдсөн тэгш талаар давхиж яваад нэг л мэтгэд 5000 метрийн уулын өрөөд гараад ирнэ. Жишээ нь Мила уул. Бид одоо хурдны замаас гарч уулан бус руу орч байна. Утгүй 5000 метрийн өндөрт гарах болно. Бүгдөө аюулгүй байдлаа анхаарлаа хандуулж болгоомжтой яваарай. Окей, ойлголаа. Зам мачур болж үсгийн хэрээр анхудаа ирж байгаа бид уулын сүрд дарагдаж эхэллээ. Гэхдээ л илүү сайханд тэмүүлэх хүсэл өндөлцсөн хэвээр өндөр зүрлэг Мила уул бидний тосон авлаа. Бид 5000 метрийн өндөр Мила уулын өвөрт хүрч ирлээ. Өмнө нь би ийм өндөрт гарч байгаагүй. Хамтдаа зургаан даруулъя. 1, 2, 3. 5013 метрийн өндрөөс бид төвдийн замд. Төвдийн зам маш өргөч шүү. Тэгс төвсгэн замаар бид явж байгаа хүртнэ. Би ямсгатаад байна. Энэ замыг юу нь яаж засчихсан бол доо. Уулын өндөр замын бартаанаас болоод төвд гэдэг өмнө тэртэй холын мөрөөдөл байла. Гэтэл одоо уулын дундуур урдны зам тавигдаж, та бид мөрөөдлөө биелүүлэн инхүү аялж байна. Төвдөд автоаялал хийж яваа хүмүүст нэг өдөрт 4 улирлыг үзэх боломжтой. Цас шуурганаар явж байтал болон тойроод л номин ногоон тал ухтаад авна. Одоо бид Нинчи хотын нутгийн төвсгөрт орж ирлээ. Замын үзмжийг хардаа. Энэ бол төвдийн хамгийн үзэсгэлэнтэй автозам шүү дээ. Лахс Нянчи чиглэлийн хурдны замын довбут гүүр нь тухайн хоёр хотын холбогддог бөгөөд усан дээрх хамгийн үзэсгэлэнт автозам гэгддэг юм а. 1000 метр урттай энэ гүүр нь нуурын түнглэг мандал эргийн уул толгод ой мод голгорхтой нийлэлтэн цог зурн зургийг бүтээх нь өөрийн эрэггүй сүжиг төрүүлнэ. Янзтай. Үнэхээр үзэсгэлэнтэй юм аа. Энэ гүүрэн дээр мөн бидэнтэй адилхан аялж ива хүмүүстэй таарлцсан юм аа. Уул ус гэхээс илүү уул устай танилцахад хөтлж ивэ энэ зам нь надад хамгийн үзэсгэлэнтэй санагдсан билээ. Уулын сүр эрэстэс уур амьсгалаас гадна газар зүйн хүнд нөхцлөөс болж төвдийн замууд тэр чигээрээ аюултай байдаг юм. Тунмай тосгоноос Пайлун тосгон хүрэх энэ замыг өмнө нь Тунмайн тушаа гэдэг байжээ. Нэг талдаа ширүүн өрсгөлтэй Парлун зам бүмөрөн, нөгөө талд нь гүн ангал шавар шорон өрсгөл. Тунмайн тушаа өмнө нь жолооч нарын толгойн өвчин байсан гэдгээ. За одоо бид Түмэн гүрэн дээр ирээд байна шүү дээ. Энэ гүр тавтаас өмнө 14 км замыг 3 цаг шахуу явж байж туулдаг байжээ. Сайр чулууны өрсгөл уулын нуралтыг хөөсдөг. Хэрв энэ гүр эвдэрх юм бол Нянчи болон Бөөми гадаад ертөнцийн холбоо тасран өнчин арал болж хөвөрнө. 2016 онд энэ гүрийг барьснаар 2 цагийн замыг 20 минутад туулдаг болчихжээ. Зам засварын ажилтнаа баярлах ёстой. Төвдийн хөгжилд үнэхээр их хөв нэмэр оруулсан.
хамтдаа зураа даруулъя. Энд 1 2 3. Одоо игүү зам пүмөрн дээгүүр шинэ хуучин гурван гүр сүндэрлэж тушаа гэдэг байсан өнөөг зам хил төл шиг хурдан зам болж өөрчлөгджээ. Хоммайгаас ойрхон сэржимлаа уулнаас Нанжаваа байрханыг харж болох хэдийч цагуураас болж тэр булхан хардгүй гэсэн. За найзуудаа, бид одоо сэржимлаа уулыг өгсөж явна шүү дээ. Болгоомжтой байгаарай. Энэ хэсэг бол Гамлан улс болон Хэнтон улсын уулзуур хэсэг тул уур амьсгалын өөрчлөлт ихтэй байдаг юм аа. Газар зүйн өвөрмөц нөхцлөөс болж энд банк цасан шүүрэг нүдэж байдаг бөгөөд бид ч мөн шуурганд дайрагдлаа. За шуурх шүрүүсч байна. Хойно машин суучихсан. Чирэг гэж байна. Ачааны том машинууд явах хэрэггүй болоод жогсчихсан байна. Ингээд бид садыг туулан сэржимлаа уулан дээр амжилттай гарч ирсэн юм аа. Уулын зам, усан дээгүүрэх зам, аль эсвэл шинэ гүр. Энэ бүхнийг бид ямар ч аюулгүй туулж гарлаа. Тангийн зам хэмээгдсэн энэ замыг тэд хамгаалж засаж торцсоор байгаа. Уул уулны хооронд тавигдсан төвдийн тангийн замд тэд байгаа учраас бид зорсон газартаа зоргоорон хүрч байна. Бидний өгсөж яваа амьдралын замч мөн энэ луга адилхан бидтэй. Мянчи нутаг бидний мэддэг төвдөөс ихэд өөр газар. 4-р сард төвд нутаг мөн сас мөсөн хучлахтай байдагч Нянчи аль хэдийн тоорын цэцгэр гоёод эхэлчжээ. Бидний энэ аяллийн бас нэгэн зорилго бол цэцэх хайх. Найзуудаа, хэдэн өдөр аялаад бид хамгийн үзэсгэлэнтэй газар болох Нянчи нутагт ирлээ. Одоо бидний очих гэж бид тосхон тоорын цэцгийн баяр болох гэж байна. Азтай байгааз. Вау, төвд үзэстэй 6 даруулах юмсан. Тоорын цэцгийн дэлхийн хамгийн том хөндө Парлон Замбо мөрний сав газарт байдаг бөгөөд тос хөндө дэх Галан тосхонд энэ жил тоорын цэцгийн баярыг товолжээ. Тэртээд цас туул сүмбэрлэн эргэн тойронд модод ногоорч тоорын цэцэг нүд сэтгэлийг баясгана. Хүмүүс яагаад энэ нутгийг зорин ирдгийн шалтгааныг одоо л ойлголоо. Нянчи үнэхээр гайхалтай нутаг юм аа. Тоорын цэцэг ямар ч үзэсгэлэнтэй юм. Бидний хаан ирээд байгааг та нар мэдчихэн үү? Мөсөн голын нутаг бөөмийн шанд ирээд байна. Өмнө нь мөсөн голын холоос харж исэн бол одоо яг дэрэгдэн зогсож байна да. Өнөөдөр бид энд майханд хонох болно. Цэцэг, зурга, авт аялал. Нянчид ирсэн жуулчид тоорын цэцэгт нь хорогдсон гайхалтай байгальд нь татгатан хідэн хоногоор дэнслэн. За за, шаглаг бэлэн болсон шүү. Амттай харагдаж байна. Болсон шүү, үнэхээр болсон. Давсан сулцсан байгуул өөртөө нэмчихээрээ. За бүгдээрээ цас туулын бэлд хондгоо өгчхэй. Нянчи нутгийн хавар ягаан өнгөтэй юм байна. Замын байгалыг тухтай сайн харж завдаагүй байхад дараагийн үзмж ухтаад авна. Сэржимлаа уулын бэлдэх дорны шавц сайр тосхны гоёыг үгээр илэрхийлэхэн аргагүй. Лулан гэдэг нь луун хөндийг их утгатай төвд нэр юм. А нэрэж нэрдээ зөгтсөн нутаг байна да. Тэр холын цас дуус, оргилд нь үүл хөвж, бэлд нь төвд тосхон, яг л үлгэрт гардаг тэнгэрийн ордон шиг л харагдаж байна да. Таван багаарэ, таван. Луулаан нь хэдий тоорын цэцгийн хүрээлэн биш ч гэлээ. Энд
цэцгийн өнөр сэнхийн ухтана. Хүмүүс Луланг дорны шавцар гэхийг би ховондоо зөвшөөрмөөргүй байна. Лулан бол Лулан, давтагдшгүй. Яалуу замбуу мөрнийг даган умар зүг рүү аялсаар бид цэцгийн хайгуулын сүүлчийн өртөө болох үзсгэлэнд сөөсөнд ирлээ. Өө, яалуу замбуу мөрөн. Тийм ээ, би дутахгүй сөөсөнд хүрэх гэж байна. Яалуу замбуу мөрний хүнд идэх хамгийн үзсгэлэнтэй газар. Нанжа бава хайрхны харгасан гэхээс адгаж байна. Барагтай дуул харагдахгүй гэсэн. Гэхдээ өнөөдөр сайхан өдөр байна. Харин тийм ээ, харагдах байх. Нанжа бава хайрхны олж харж чадвал бүтэн жилдээ аз химоштой явна гэсэн шүү дээ. Нанжа бава хайрхны харахаар ойрхон өнгөрсөн өдрүүд бидэнд олон тохиолсон ч өнөөдөр л ийхүү үүлэн хөшгөө сүхэж байна. Хей! Оо! Бид Нанжа бава хайрхныг харж байна. Энэ дор ялуу замбуу мөрөн. Цэлмэг өдөр Нанжа бава хайрхны дүрс мөрний усан тосч яг л үлгэрийн мэт ерөөсийн зургаллыг бий болгож байна. Байгонхон хугацаанд дүрэ харуулсан ч гэлээ анх удаа төвдөд ирч би бидний хувьд азтай аялал байлаа. Нанжа бава сайн байна уу? Ялуу замбуу мөрний хавцлан дэлхийн хамгийн гүн хавцал юм. 504 км урт, хамгийн гүн хэсэгтээ 6009 м, гүйхэн газартаа 115 м. Гүүний зөрүүн ч харцсангүй их. Энэтхийн далайн дулаан чиглэг агарын урсгал энэ хавцлаар саадгүй нөвтрөө орж ирдэг учраас Нянчин нутагт ийм өгөөчтэй байгаль бүрдэж, цаас дуул, тоорын цэцгийг нэгэн дор харах боломжийг бий болгосон. Тоорын цэцэг энэтхийн тосгонд жуулчдыг авчирч, орлого авчирч, мөн биднийг авчирлаа. Энэ ямар ч үнэргүй юм байна шүү дээ. Өвснөө үнэрлэг гарч байна. Вау! Цэцгийн далай гэдэг тэнгэрт биш, тэнгисэд биш, тэртээ холдож биш. Яг энд мөнхөд дэлгэрсээр байна. Бид одоо намцхан нуурын жаши хойг дээр маанин чулан овоолж байна. Төвдийн олон газарт маанин чулан оваа таарлагдав. Энэ нь сайн сайхны бэлэгдэл бөгөөд адислэгдэж би үйл юм. Төвд усны хамгийн элбэг нөөцтэй. Тэнгэрийн одос шиг энэ олон нуур цөөрөн төвдийн бас нэгэн өвөрмц үзмж. Та нар хартаа хэртээ хөндлөн харагдаж би цас дуул бол маш нэртэй тангул авуул бидний өмнө байгаа энэ нуурыг бол намцуу нуур гэдэг. Төвдийн 2 дахь том нуур, Хятадын 3 дахь том давстай нуур юм. Эдгээр нуурууд төвдийн ард түмний сэтгэлд онцгой ариун газрууд юм. Энэ нуурны тухай нэг домог байдаг. Тэртээ урдын цагт хайртай хос байсан гин. Нөхрийг ин тангула эхнэр нь мэдээж намцуу. Нэг өдөр тэд малынхан бэлчээр дортол, хонин сүрэг нь алаг гин. Тэнгэр бурхан хилэгнэж хонио олж ир хэмээ тангулааг явуулжээ. Тангулаа хонио хайсаар алжаа жадрын ой санамжаа алдаж, хайртай бүсгүй намцууганч марчаж орхижээ. Намцуу нөхрөн санж ойлон хайлж хүлээсээр нөлөвсөн ариун нуур болсон гэдэг. Нэг өдөр тангула гинт эхнэрэн санж олоод нутагтаа ирсэн ч хайртай гэргийн нуур болон хувирсныг мэдээд түүний сахин дэрэгдэн суусаар уул болж хувирчээ. Тангула уул иймхүү бий болсон гэдэг. Жаши хойгоос 30 минут яваад бид намцуу нуурын хойд хөвөн дээрх бас нэгэн гайхалтай газар тэрв. Хана намцуу их том нуур ласан навчуу хоёр хотын нутгийг дамнан оршдог. Бид одоо навчуу хотын нутагт оршихоо хойд хөвөгөөр нь явж тэнгэрийн хаалгатай танилцах гэж байна. Түүнийг төвдийн хамгийн үзэсгэлэнтэй газар гэдэг. Хөөх, тийм үү? Тэнгэрийн хаалганы тухай би өмнө нь зөндөө төсөөлж байсан ч яг нүдэрээ үзэхэд ирэхгүй дуу алдсан.
том чулуун зан намцуу нуурын хөвөнд зогсож урт хошуугаараа нуурны уснаас амсаж буй мэт сэтгэл төрүүлсэн. Энэ хаалгаар гараад намцуу нууранд залбирх юм бол үүрдийн хайртай учрын гэдэг. Ваа! Цаг хугацаагаар аялж байгаа юм шиг байна. Гайхалтай юм аа. Өөр ертөнцийн хаалгаар орчихсон юм шиг. Та нар мэдэх үү? Тангула намцуу хоёрын хормоо хийсэн газар энэ шүү дээ. Мөнх цаст хайрхан ариун тунгалаг нуурны ус ийхүү төвдийн өндөрлөгийг тэжээн тэтгсээр байна. Хайрхан уул ариун нуурнаас хөдөлж бид өөр нэгэн нуурны зүг аяны жолоога заллаа. Бидний өнөөдөр очих үе газар бол төвдийн гурван том ариун нуурын нэг болох Янчу Юнцу. Эндээс 120 км зайтай. Уулын зам шорон замаар явах тул хэцүүхэн санагдаж магадгүй. Бүгдээрээ болгоомжтой байгаарэ. Ласас Янчу Юнцу хүрэх олон зам бий. Бид хамгийн дөт замыг сонгосон. Гэхдээ 5000 м өндөр жаруулаа уулыг давах шаардлагатай. За, өнөөдөр ч жолооны чадвар шалгах юм байна да. Өгсүр эргэлт ихтэй. Чи зүгээр үү? Дотор мохоорхоос сэргийлдэг наалт авсан юм олдгүй. Уул араасан нарийн зам бидний хувьд баггүй сорилт байлаа. Араас өлтөх байна. Яхад л нэг болно да. Оо, сайн байна. Энэ зам чинь нэрээ. Үннийг хэлэхэд миний ч толгой өрхчлээ шүү дээ. Инхүү уулын дундуур бидрэн явтал цэнхэр сувд гинт нүдэнд туслаа. Оо, харчглаа. Барын өр зүгтээ. Аа, тийм байна. Би жаахан болгоомжтой явсан нь дээр шиг байна уу? Аа, үнэхээр үсгэлэнтэй юм аа. Цэнхэр сувд гэж онч нэрлэжтэй. Бид нуурыг тойрсон шаран замаар явж байна. Болгоомжтой агаарэ. Хорондох зайхан сайн барин шүү. Оо, супер дэржиг нуур. Нуурыг тойрсон замаар аялахад бие зүдэрвэж сэтгэл баясна. Жижиргэн дуучин дасалдаад байна. Харин химээ. Дэржиг нуур замаар бүтэн цаг явсны дараа бид нуурны иргэн зогсоолт хүрч ирлээ. Янжуу Юнцу нуурыг хүмүүс янзаар нэрлэдэг. Зарим нь охин нуур, зарим нь хүнд нуурч гинэ. Тэнгэрийн дагны унагсан оюу эрдэнийн эмэг шиг хэмээ эндхийн хүмүүс хэлэлцдэг. За, гарлаа шүү. Тангула уул намцуу нуурыг сахиж байгаа шигээрээ цэнгэр сувд Янжуу Юнцу нуурын цаана нь лагун гари уул мөнхөд сүндэрлэн харагдана. За, энэ үргэлжлүүлээ. Окей. Цаг оройтож ласа хүрхийн тулд мүүл уулын замаар явах тул би зориглон шийдвэр гаргалаа. Бид жаахан оройтсон юм шиг байна. Шүн ороо явахд эрсдэлтэй. Энэхүү хавьд майхантай хонох газар бий гэсэн. Болж гин. Энд майхнаа байрхад болох баха. Тийм ээ, тэгш газар байна. Өөрийн өмөрт өмнөөс ирэх салхийг машинаараа халахчин. Вау, чи яасан мундаг юм бэ? Та хоёр одоо болноо. Хурдлаач ээ, ажил амжуулъя. Ширээгээ засаад майхнаа босгочглоо. Энгийн үед хойшоо суудаг хүмүүс хөдөө хонох болохоор бүгд ажилсаг байж их л баяртай байлаа. За, хоолны зэсэ зарлие. Өнөөдөр бид эхний хоол гэвэл тахианы махтай биш. Болж байна, болж байна. Дараа нь үхрийн махтай бодаатай шүү. Тэгээ, тэгээ. Хагаан дураар хаяхгүй шүү. Уутандаа хий. За, амсъя. Бенчэнд дэжгүй шүү. За, одоо идэцгээе. Янжуу Юнцу нуурын мандалд
оддын хүртэл илүү гэрэлтдэг. Хөрсөд дэлхийд түн бумын жилийн турш эдгэр олон нуур төвд нутгийн хөрсөнд гэрэлтсээр иржээ. Яа, бидний хүлч одоо сайхан өнгөртэй болчихсон доо. Амсгалгүй, амсгалгүй. За, за, унтлаа. Бүгдөө сайхан амарцгаагаарэ. Сайхан амраарэ. Төвдөр аялахад олон үргэлжтэй тааралдана. Тэд өдөрт хэдэн 10 км замыг тоолно. Замын турш олон үргэлжтэй тааралдсан. Олонх нь Лахас хот орж ихцүү хийдэд мөрөхөр юм. Ингэж хоролох нь сэтгэлээ ариусгадаг гинэ. Та нар Лахас орох уу? Тийм ээ. Ихцүү хий. Дайс тэлгээ. Та нар ханаас явж байна? Ганна. Ганнанаас. Гансу мужаса. Хэд хоног явж байна? 2 сар болж байна. 2 сараа. Та нар хаана очих юм бэ? Лахас. Лахас хотод очих юм байна. За баярлалаа тавханд. Баярлалаа. Тэд 2 сарын өмнө зам гарчээ. Дахиад 30 хоног явж байгаад Лахс орно. Ер нь өмнө нь 400 км зам үлдээд байгаа юм байна. Таш дэлгээ. Лахс орч юм уу? Гэрээсээ гараад сар болж байгаа юм уу? Тийм ээ. Замд хаан хонд юм бэ? Замд харалтсан буудалтай хончноо. Өдөрний 4 цагаас орой 7 болтол юм. Заримдаа 8 суулнаа. Аа, баярлалаа. Бид Сычуамужийн Аба нутгаас явж байна. Бараг 1800 км явчихлаа. Мөрөглөө ганц ч өдөр тасалдуулаагүй. Бараа тадч зогсоогүй. Хардаа бүх хувцс минь ойтон байгаа биз. Одоо 10 хоногийн дараа бол их цоо хийдэд хүрчнэ. Тэндээсээ эргээд гэрийн зүг алхандаа. Сайн явж хүрээрээ. Бороотойд болгоомжтой яваагаарэ. Та нар сайн явж хүрээрээ. Болгоомжтой яваарэ. Ани золоо өөдөө болтгоо. Надад санаа зовж хэрэггүй шүү. Зам дагуух уулуус нар сарууд тэдний итгэл бишрэлийн гэрч болж байгаа. Бид ч мөн айлхан өөр өөрийнхөө сонгосон замаар мөрөдлийнхэн төлөө хичээн зүтгсээр л яваа. Аяллийн утга учир юунд оршин вэ? Миний бодлоор бол сайн сайхан учирл. Үзэгсэн сайхан уулуустай учирл. Энд ирээд надад нэг гүнзгий мэдрэмж төрсөн. Төвдөд байхдаа би өөртөө илүү их цаг гаргаж чадсан. Цагийг зүгээр урсгаагүй. Би яг одоо цас дуул, нуурыг харж байна. Тиймээс энэ уул ус бүгд минийх. Би бас сарлаг, холд зурайх замыг харж байна. Яг энэ мөчид энэ цаг хугацаа миний өөрийнх юм. Эгэл даруйхан өхөд хөвгүүтэй танилцлаа. Би анхудаа төвдөд ирж байна. Явсан газар болгоноос үгээр хэлэхээ аргагүй гайхалтай мэдрэмж авсан. Аа, бидний явсан зам хэдий хул хэцүү байсан ч энэ бүхэн үн цэнтэй байсан. Би ч мөн анхудаа төвдөд ирж байна. Өөрөө ирж үзэх өөр юм байна. Энд олон найзуудтай боллоо. Энийгээрээ 1 2 Энд олон сайхан хүмүүстэй учирлаа.
Бидний ийм айл маш хэрэгтэй. Бидний амьдрал аар сар зүйл хэмнэл хурдын дунд байнгын завгүй өнгөрч байдаг. Харин ч энэ эцгийн хэрд ирээд өөрийгөө сонсох байгаль орчныг би сэтгэлээрээ мэдэрч болдог юм аа. Учирлын аяны дараа илүү сайхан өөрийг олж нээлээ. Төвд ич хэдийн орон өөрөө ирж үзэж мэдэрч байж төвдийг жинхнээс ойлгоно. Нолвсан байж дийлхгүй нэ. Аялал маань өндөрлөлөө. Эндээс салж чадчих байна. Би ахад ирнэ. Төвд бол мөрөөдлээ. Энд зорж ирээгүй үл амьдралд минь ямар нэг юм дутуу үлдэх байх. Та ирж хүчээр дүүрэн залууч байж болно. Амьдрал даянсан нэгэнч байж болно. Тэнгэрт ойрхон энэ нутаг үүр дэндээ та бүхний хүлээн. Чаш дэрэ.